Жил бүрийн одоо 7 сарын 13-ны өдөр бол энэ хүн долоо удгийн дэнж дээр манай Баяр наадамдаа хурдан хурц хөлөг мөрдөн соёлж ирсэн Уяаштай зориулсан Уяаштын баяр наадмыг зохион байгуулдаг уламжлалтай. За мөн энэ Уяаштын наадмын үеэр бол үндэсний баяр наадамдаа амжилттай сайхан барилдаж шүүмжсэн бөхчүүдийн одоо чимгийг бүнэлхий гардуулдаг. За дээр нь бол түрүү үзүүр хошуугийн бөхчүүдийн мөнгөн шагналыг мөн одоо гардуулж баяр хүргэдэг уламжлалтай. Өнөө жилийн улсын баяр наадамд бол улсын аймгийн алдар цолтой 64 бөх хөгжүүлсэн барилдаж байна. За одоо хоёрын даваа бас ид үргэлжилж байна. Тэгээ энэ жилийн одоо Монгол наадам үнэхээр их сайхан боллоо. Шинэ арслан, гарьд, харцаг, начин цолтой бөхчүүд бас төрөн гарлаа. 6 насны морьдын уралдаан ямарваа нэгэн одоо маргаан будилаангүй их сайхан одоо болох шиг болсон. За ингээд бас наадамчин олондоо монголчуудаа баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье.